Энэхүү үдсгэлэнд дэлхийн 50 орны 400 гаруй компани хамгийн сүүлийн үеийн зэвсэг техникээр оролцлоо. Эдгээрийн дунд Их Британийн BAE Systems, Францын Thales, Италийн Finmeccanica and Lockheed Martin зэргийн зэвсэг үйлдвэрлэлээрээ тэргүүлэгч компаниуд оролцож байна. Эмират улсын NIMR компани жагсагчдыг тараах зорилгоор бүтээсэн 4-ийг харьцан 4 техник гэж бүрдэл болоод хамгийн сүүлийн үеийн хэргийн техникүүдэд танилцуулсан байна. Компанийн төлөөлөгч нь бүсийн хэмжээнд анхудаа цугласан олныг тараах зорилготой техникийг зохион бүтээсэн хэмээн ярьжээ. Үзэсгэлэн гүцгээр ирсэн зэргийн төлөөлөгч нар буу техникийн гохыг даран үзэж хараг нь шалгаж байлаа. Хамгийн сүүлийн үеийн гар буу гранат нисгэгчгүй онгоц танк зэргийг нэгэн дор дэлгэсэн энэ хүү үдсгэлэн баасан гаргийг хүртэл үргэлжлэх юм. Орос Албаны улсын зэвсэг үйлдвэрлэгч базалт компани PBK-500U SBBK нэртэй багц тесрэгт бөмбөгийг энэ үдсгэлэнд дэлгэжээ.